Hello, hello. Би Temu-гээс юм захиалж утсан байгаа. Тэгээд өнөөдөр хүргэлт маань ирсэн. Задлж үзэх гэж байна. Тэг би одоо жоохон сони яриад байгаа. Би ах дараагаа ахуулсан байхгүй юу? Тэгээд ах дараагаа ахуулсан чинь одоохондоо эдгээг байгаа. Одоо энэ талд ингэ жоохон хавтартай. Тэгээд ийм их юм ирсэн байна. Яадаг. А за, эхнийх нь ийм байна. Энэ болохоор нөгөө нэг угаах хувцс мувцнуудаа ялгаж хий гэж бодоод би тийм хувцсны сагс авсан тэр юм байна. Дотор тал нь ийм материалтай юм байна. Харагдах нь уу? Гадна тал нь бас ийм. Материал нь бол ямар дэжгүй юм байна. Ийм чихтэй. Ийм. Одоо тэгээд хувцснуудаа ийшээгээ хийгээд эндээ гаргаж угаагаад тэгээд ингэж тавьж. Өрхөн мас. Гэтэ яны дотор нь амар тийм сонин юу байгаа юм шиг. Картонын цаас байгаа юм шиг мэдрэгдчихэв. Энэ доотлынх нь хэлбэр нь гэтээ жоохон онцгой болчих. Гэтэ хөөрхөн. Би тэгээ үнийг нь үннүүдийг нь мэдэхгүй байгаа учраас би ингээд дараа нь доотлолт нь оруулчихъя. Тэгээд энэ болохоор ийм үнэтэй. Тэгээд энэ бол яг хөөрхөн л юм. Гэтэ энэ нөгөө нэг ингээд эрэхтэй ингээд хийж байгаа хэлбэргүй болчих. Тэгээд жоохон байж байгаад хэлбэр нь гоё болж магадгүй гэж бодоод энэ нэг 10-аас 7 оноо болов. Хөөрхөн. Аа хөөрхөн. Hello, hello. Ийм гэрэл цагсан байна. Оо, удирдлага гарч ирж байна. Вау. Тайлбар нь англи хэл дээр юм байна. Аппликейшнтэй тэгээд удирдлагаараа удирдах болно. Тэгээд бас энэ дээрээ товчтой байх юм байна. Гэрэл нь хэр тод байх юм бол доо гэдэг л амар санаа зовоож байна. Ийм залгууртай байна. Энэ хөлн юм байна. Ингээд тогтоох юм байна. Тэгснэ энэ гэрэл нь энэ ямар салчмаар юм бэ? Зэнглээ. Вау. Энийг нь уншуулад аппликейшн татчих авах юм шиг байна л да. Энийг хараа дээдл насахгүй байна. Түр хасчих л үү? Одоо бүүнд асчих. Ян гоо сэлэн бэрж байгаа юм шиг юм. Энэ гэрлийг болохоор би ийм үнээр авсан байна. Ийм үнээр авсан юм байна. Тэгээд би 10-аас 10 өглөө. Яг хөрхөө. Гэрэл нь нэлээд давгуус нэгтлээ. Энд ингээ гэрэлтэй болцсон чи арай өөр харагдчин тий. Энэ юу вэ? Аа! Энэ нөгөө лааны суур. Энд нь ингээд лаа тавиад тэгээд ингээ хасаагаа тэгээд ингээ энэ муур нь харагддаг ингээд. Эднэр нь жоохон хуулраад иж магадгүй юм байна. Йоо, гэтээ муурны царай маарэ бүр ай хөөрхөн найц. За за. Сайн харагдуулж чадахгүй байна. Энд дээр жоохон ийм юм хүнтэй байна. 10-9. Энийг болохоор би ийм үнээр авсан байна. Энэ юу вэ? Энэ бааны өрөөний хөшиг авсан юм. Харъя. Энэ нөгөө дигийн юм байна. Йоо, энэ гэтээ бааны өрөөнийх яг муу юм уу? No. Энийг баан тавьж болохгүй. Эн чинь зүгээр даавуу байна. Тэгэд ингээд шүршүүрнэн дээр тавих гээд хахад чинь эн чинь норчин штий. Тэгсний ийм ийм цэцгийн хийтэй ахгүй юу? Ийм цавуугаар наачиж. Тэгэд нороод энэ цэцгнүүдэн салаад No. Энэ одоо юу вэ? Уг нь амар хөөрхөн. Тийм аа. Би нэг өөр юмд хэрэглэнэ. Даавууны хавд дэжгүүл юм. Гэтэ энэ цэцгнүүдээ наасан нь арай арай. 10-2 оноо өглөө. За энэ фил бааны хөшгийг би ийм үнээр авсан байх нэ. За дараагийнх нь болохоор энэ storage box авсан байгаа. Дотроо 6 ширхэгтэй гэсэн 6 байна уу? 6. За нэг нь харъя. Аа. Ийм том юм байна. Давгүй юм. Тэгээ энэ чинээсээ дотор нь юу байгаа нь харагдах юм байна л да. Тэгээд ингээд нөгөө нэг одоо улирал солигдож байгаа хот байс солигдож байгаа шүү дээ. Тэгээд тэгсэн чинь өвлөн хувцснуудад алт хийх гээд тэгээд алт хийх юм жоохон хэцүү байсан аахгүй. Тэгээд ийм юм авсан юм. Тэгээд 6 ширхэг ийм юмтай тэгээд өвлийнхөө энд бол нэг эдний курч хийж ихэд бол багтаж магадгүй л арай. Тэгээд би энийг болохоор 6 ширхэг дээр нь ийм үнээр авсан байна. Гэтэ энэ надад амар таалагддаг үлээ. Гэтэ давгүй, ойтл мойтл давгүй мэн. Гэтэ хамаагүй дотор нь юм чихэж хийж бол болохгүй байх. Энд би 10-аас 7 оноо өглөө. Сам авсан байна. Юм хөөрхөн. Ховонцор. Тэгээд амар хөнгөн юм байна. Энэ тэгээд дэжгүй сайн л харагдчих шин. За би энэнд болохоор 10-8 оноо өглөө. Тэгээд ийм үнээр авсан байна. Юм Watersea газрын Stanley-гийн копи байна. Оо. Саруулан цэвэрлэгчтэйгээ гарч ирж байна. Давгүй байна. Энэ болохоор аяга цэвэрлэгч нь гарч ирж байна. Өөр болохоор энд байна. Оо. Энэ яг үндэ хөрх юм байна. Бариулан гэтээ жоохон юм бандгар юм байна. Гэтээ хөрхөн. Ийм жоохон намхан 890 мл-ийн сав юм байна. Энэ онгоохгүй бах юм. Я. За онгойлгосон. Энэ ч гэсэн амар сайн юм байна. Тэгээд дотроос нь ийм саруулны юу гарч ирж байна. I don't know, I don't know. Энэ нэстэ хөөрхөн юм байна. Энд би 10-аас 8 оноо өглөө. Үз гойждоггүй л байлгүй дээ. Гайгүй хөө. Тэгээд ийм үнээр авсан байна. За энэ юу вэ? Ийм хөөрхөн хоёр туулай байна. Би энийг ажлынхаа ширээний компьютерийнхоо доод талд нь тавих гэж авсан юм. Энэ царайг нь хараач. Харагдах нь уу? За за харагдахгүй мэн. Ийм. Би зургийг нь оруулчих. Ийм. Тэгсний энэ аим хөөрхөн юм гатуу юу шиг шагаа шиг шагаа шиг юутай юм бэ? Тэг яг шагаа шиг л мэдрэгдэж байна. Пявар юм уу? Шаазан бол биш. Пявар ах. Гэтэ энэ амар лаг пявар юм. Тэгээд энийг наах ийм хоёр ширхэг наалт нь байна. Йоо, энэ яг хөөрхөн 10-аас 10 ийм үнээр авсан байна. Энэ хоёрыг. Ингээ хамт. Аа, энийг болохоор би ингээд нөгөө нэг дэлгэснийхаа дээдлэлт нүр явах гэж авсан. Оо. Энэ ингээд нэг нэгээрээ дотроо энэ наалт наадаг юмтайгаа ганц ганцаараа байд юм байна. Энэ тий одоо ингээд суугаад байдаг гэсэн. Энэ болохоор ингээд дээшээ хараа хөвтөж ин миний дэлгэцэн дээр. Ингээд дөрвөн ширхэг муур юм байна. Энэ болохоор ингээд хөвтөж ин. Энэ болохоор ингээд онтж ин. Аа хөөх юм би. За би энийг болохоор саяны энэ дөрвийг энэ дөрвөн хөөрхөн муур нь штэ. Энийг би энэ үнээр авсан. 10-аас 10. Тэгээс би нэгийнх нь материалыг онгойлгоход үздэг. Нилээ хатуу юм байна. Тэд нэг юм жоохон бахад нэг юм бар мартай юм тоглоомнууд идэг зэрлэгт. Тэднэр шиг ч юм шиг. Гэтэ тэднийг бодвол хатуу. Энэ яа хөөрхөн. Яа. За дараагийнх нь болохоор хавчаар байна. Ийм баадаг. Тэ хоёр ширхэг хавчаар. Ингэж хавчдаг. Ий. Энэ гэтээ ямар сонсоос муу юм. Энэ амар юм сул хавчт юм байна. Тэгээд ингээд ингээ авч. Баантг нь бол сайн алдчихъя. Гэтэ энэ нь амар муу авчдаг юм байна. Энэ хоёрыг болохоор би ийм үнээр авсан байна. Тэгээд 10-аас жоох муу авчдаг болохоор 6 ногч. Тэгээ дараагийнх нь ийм юм байна. Юу юм бол ийм юм ирсэн байна. Энэ нөгөө нэг ингээд гонгнод идэг мөрний царайтай. Тэгээд тэгснэ дээдлэлт нь юм хавчнэ малгайтай байна. Хойтлынх нь энэ бүр амар инээтэй гэж бөгсөн. Ийм сонин ийм. Яг энэ угаасаа ийм том баг өмссөн байгаа юм байна л да. Тийм болохоор нэг ийм сонин галбиргүй харагдаад байгаа юм байна. Толгой цээж хоёр нь ингээд сонин жоохон нэг толгой ингэсэн ингээд ингэсэн байгаа юм шиг харагдчих. Тийм аас тийм. За. Яг материал нь бол дэжгүй. Хөөхөн бол харагдахгүй байна. Гэтэ би одоо ингээд дэлгэцнийхаа хойноос ингээд тэгээд ингээд энэ дэлгэцний цаана бүхсэн инээд энэ инээдтэй бүхсэн дэлгэцний цаана үлдэнэ. Тэгээд над руу энэ инээдтэй царай нь харна. Яг хөөхөн л юм. 10-8 ийм үнээр авсан байна. За ингээд дууссан байна. А тийм Temu-гээс юм авах гэж байгаа бол комментуудыг нь сайн уншаад тэгэнгүүтээ ингээ хідэн хүн авсан байна гэдгийг нь бас сайн харах хэрэгтэй юм билээ. Тэгээ комментууд дээр нь ингээд одоо нэг од өгсөн, хоёр од өгсөн бүх төр хэрэглэгчнийхээ юунд байгаа шүү дээ. Тэгээ тэрийн шүүгээд ингээд нэг од өгсөн хүмүүс нь яагаад нэг од өгсөн байна, хоёр од өгсөн хүмүүс нь яагаад хоёр од өгсөн байна энэ тэрийгээд унших хэрэгтэй. Тэгж байгаа тахсан бол ер нь дэжгүй юмнууд ирэх юм байна лээ. Тэгээ би тэр бааны хөшгтэй яхав ингээ хоёр од жилүүд тэрнийг нь ингээд comment нь уншсан чинь ингээд нэвтэнгээд ягаад энэ магаад энэ төр гэсэн заахгүй юу. Тэгээ хүмүүс болохоор бусад хүмүүс амар юм сайн амттай байсан юм. Тэгсэн чинь ийм мэрнэ гэж яаж мэдгэв дээ. Би зүгээр л тэр хоёр од өгсөн хүнд итгэдэг байж. За за. Тэ явах тий. Энэ бол бас дэжгүй хөөрхөн л лээ. Тий. Bye.